Өнөөдөр бол абсолютаас худалдаа авалт хийе гэж би өчигдөр бодсон. Энэ болохоор Орос барааны саван. Поруски язник из наш. Сайдрах. Энэ бүгд нийлээд 3416 төгрөг болсон. Тэгээ нэмэлтээр 400 төгрөгийн өндөг нэмэлт нь би тэгээд энд бодоо тавьчихна. Одоо ийм хэмжээний мөнгө надад үлдсэн байна гэсэн үг шүү дээ. Bless you. Энэ болохоор консилер шүү заа ёо. Консилер бас тавьсан. Би одоо үсээ эндүүч гэж бодож байна. Яа гэвэл өчигдөр би усанд орчоод үсээ хатаалгүйгээр шууд нам унтчихсан. Үсээ эндүүчгийн өмнө нөгөө миний үсийг хамгаалах юм. Хамгаалах мист. Та нар мэдэн үст тий. Та нар мэдэх бах дөө. Гэж хамгаалах бол үс чинь амар гинц чинь. Энэ үсийн дэвчлээс 7 минутын өмнө. Гэсэнтэй дүн энэ майлдд байд шүү заа юу. Мэдхгүй бол. За тэгэхээр. За тэгэхээр одоо юу яндаа юу? Би хар контрол нүдэ ингээ буцаагаа тэгээ дээгүрэн цагаан контрол явуулчихъя гэж бодчихъя. Ойрд цагаан контрол тавьсангүй. Би яг урдталтаа тойлд авсан ба гэдэг тийш хараад зурчихъя. Би ямар зурсан юм бол та сайн мэдэхгүй л нь. Гэтэ ингээсэд харчраа заа. Би одоо засчихна. Та нар мэдэхгүй байх би 12 дугаар ангиас эхэлж нүрэ будаж эхэлсэн. Энэ жилээс нүрэ будаж эхэлсэн. 10-19-с 11-11 байхдаа ерөөс нүрэ буддаг байсан байхгүй юу? Тэгээд крем төрөхгүй байсараад одоо зөв би нарны төрхөйл гарчдаг байхгүй юу? Тэгээд тэрнээсээ хамгаалтулчихгүй тэрнээс болоод ингээд сэрх гарах гэдэг юм байхгүй юу? Гарах гэсэн юм жинхэнэ гарсан. Тэгтээ одоо жоохон бүдгэрсэн байгаа. А нэг би нэр бүх кошин тэгээд бүх паудернуудаа бүгдийг яг юм юм тийждэг. Энийг ингээд би өөр авсаахгүй юм ингээд тусна. Энийг нөгөө нэг кендо билүү тэндээс авсан. Би нэрийн зүг хэлж гэнэ гэж. Тэндээс ингээд аваад би ингээд кошин ингээд хийждэг байхгүй юу? Тэгвэл миний кошин ингээд цэвэрхэн бэн би энд ингээ хүрээд ингээ нүүрэндээ ингээ хүрдэг учраас энэ маань цэвэрхэн багта тэгээд ингээ янз бүрийн газарлуун унгаалаа гэж бодоход би энд рүү ингээ хийчихэн заяа ингээ дууг нь чивч чивч хийдин заяа. Гэтэ энэ надаа 2 том аа энтэн нэлээ 3 том тэгээд 2 жижиг байгаа. 2 жижигэнд нь болохоор арай өөр хэмжээтэй паудер нэдэв. Тэгээд бас нөгөө спонжо бас хийчихдэг байхгүй юу. Өнөөдөр батхны наалт наах уу яах уу? Би чи сугуулгаа явахдаа шууд батхны наалт нагаад гарчдаг байхгүй юу? Оса сургуульд намайг хий хардын тэмцдэг. Энэ болохоор уруулын тоос тоортой. Энэ болохоор би амар санд юм би тооны молигоос авсан. Энэ ингээм амар гоё юм нэртэй яг бүр тоор. Ийм тоортой гашуун савар кендэд штэ яг тэр шиг. Миний хэрэглэдэг тэмдэл юм бол ийм тэн байгаа. Би ийм дөрөв миний хэрэглэдэг амар гоё өнгөтэй. Тэгээ би хичээл рүү аваа явчихдээ. Ингээ та нар харах юм бол миний юпгийн товч яг энд байгаа байхгүй яг энэ. Энэ товч. Тэгээ миний юп ингээ томдод байгаа болохоор би ингээ энд нь дахиад нэг товч ойцсон байхгүй юу. Тэгээд ингэж гэл өөрийнхөө ангараа ингээл шууд хэсэг тандсан. Итгэн гарахгүй бол би хоцорчвол нэрээ бичүүл чи нэрээ бичүүлчих мэдэх хэрэгтэй юм. Тийм болохоор ирт гарах хэрэгтэй. Би саяны хийсэн шүлэлээ цөхөндөө хийцэн. Тэгээд ингээд очлиж чи таахгүй л одоос тайвч очих юм. Үнштос чи таа. Үнштосын нэрээ яг энэ ардталтаа цацх юм бол яг зөрж өнгөрч байгаа хүн чи үнэрч чи шүү заяа. Мэдээд аваарай. Миний цагаан контор баруун мэддэггүй юм тий. Эндээ гарцгаая. Ой,
А тэгэхээр одоо Чамин хичээлээ тарцсан. Тэгээ одоо сургалт руугаа явах гэж байна. Сургалт руугаа орохоос өмнө ихлээд абсолют ороод юу авчиж гэж байна. Өнөөдрийг авах юм авчиж гэж бодож байна. Тэгээ би зах ер нь орохгүй гэж бодож байна. Яагад гэвэл захт ингээд надад ингээд грам юм өстө хизээч зарахгүй мэлээ заа юу. Бүр яг үннийг хэлэхэд та нар сайн харсан байхдээ би сайн хөт будаатай шүл идсэн анги дээрээ. Тэгээд айгуу дайггүй ламттай байсан шүү. Одоо миний гид амар чадхлан байна. Дэлгүүр ороод өлөнтөхгүй байх л гэж Нэт чинь ёо миний дуртай дэлгүүр Converse. Oh my god. За тэгэхээр Absolute дээр ирлээ одоо оръё. Ёо. Хоёр дэрэг үү. Сонирн байш үү. Энд нэг барааны саван байд юм а. Би танарт харуулъя заа ёо. Энэ. Энэ болохоор барааны саван. Уу. Ой нара, бүрэнгийн тортыг тал уучч. Өө алайс. Ямар гоё юм бэ? Орос амттангууд юм бо юм шиг байна. Талх нь бүр амар гоё юм байна. Би бүр ичгэ болчихжээ, бичлэг хийхээс. Талх малх нь амар гоё юм байна уу нара. Шапрод вэн, янцтай юу? Яа. За тэгэхээр Чамин сая амттай юмны засгаар орсон. А бичэн, тэг чихэр тийм амттай эдэж ухамны засгаар орсон гэсэн чи юмнууд нээр үнтэй нь 2000 төгрөгөөс дандаа дээшээ байна. Тэг ингээд 2000 төгрөгөөс доош байсан ч гэсэн тэг ингээд тийм хоол болцохоор тийм гоё их уул байхгүй нь. Тийм болохоор Чамин өөрөө гэртээ кекс хийж идэхэр шийдлээ. Тийм тийг хэрэглэхтүуний ацгаая. Кекс хийхэд хэрэгтэй болдог зүйлсүүд одоо авъя бүүнрөө. 3200 төгрөг. 2400 төгрөг, 2000 төгрөг, 1100 төгрөг. Энэ хамгийн боломжийн үнэтэй нь. Тийм болохоор энийг авъя. Бүүнрөө цөмөрөө. Бас өндөг авах хэрэгтэй. Өндөг гэрийнхэн дотлын дэлгүүрээс авъя да. Ванилийн сахар нь 649 төгрөг. Энэ болохоор нөгөө яг нөгөө хөөлгөгч нэг байгаа байхгүй юу? Энэ нь 650 төгрөг. Энэ ванилийн сахар тэгээд энэ хоёроос аваад тэгээд энэ гурилнаас нэг аваа өндөг нэг ширхгийг аваад тэг болчих уу? Тэг кексгээд идэчих. Ерөөсөл тэгээ. Хамттай мэдмээр байна. Хоолны материал бол хангалттай байгаа шүү дээ. 900 төгрөгөөр самар аваад самартай кекс хийж идэе да. За эдгээр бүгдээрээ нийлээд 3416 төгрөг болсон юм байна. Тэгэхээр нэмэлтээр юм өндөг авсан сая гэрийнхэн доотлын нийлгүүрээс авсан байхгүй юу? Тэгээд энэ 400 төгрөг гэжсэн. Тэгэхээр хэдүүлээ одоо гурилтай болсон юм чинь маргааш гурилаараа бас гоё юм хийнэ заа юу. Оо, хин ч ямар сонин Португаль вэ? Нийм жижиг шүүлтүүрээр хизэж гурил мөрөд шүүдэх юм бэ? Шал гударчлаа. Болж үзье. Би энийг заавал оруулна. Авхтай мэдхгүй хүмүүс нь тэгээд надад суралцаад мэдээд авчихгүй зэ. За өндгөө ичлээ. Би ч гэдэг юу л хийж ин да. За одоо савхаар зурчвал бас савхаар зурлаа гэд бас шүүмжлээд байна. Гэтэ яг уусаа савхаар зурлаа суусан. Энэ айгу сонин ингээд бантангийн гурил шиг ингээд бантагнаад байна. Тэгэхээр энэ шал хутлаа мэн. Шууд юу ачи? Ингичи. Одоо хөөлгөгчнөөс жоохны хийчих. Аа жоохны хийнэ. Ихийвэл амар бандагаа хөөс хөвсгөр болчихно. Тэгвэл талын нээж үү. За одоо хэдүүлээ ванилийн сахар хийнэ. Ванилийн сахар нь ямар үрэгтэй вэ гэхээр энд аим гоё үнэр оруулан дээрэс нь гоё амттай болгоно. Жирийн гурилнаас арай өөр амт. Авчид нэгс. Энийг бол бүгдийн хийж ирэх шин. Энэ самраа хийгээд өгье. Уу амар гоё харагдчих. Уг нь цангас хэсэн бол алахгүй юу? Амар гоё харагдчих гэсэн тийм ингээд одоо ингээд хутгаад одоо зүгээр халбгаар хутгаад тийм болгоч нөө. Одоо тийг овонд очив. Одоо бялуу үедээ ийм юм байгаа байхгүй юу? Одоо энэ дээр шууд Чамин нэг мэлхэ марч тэрний юу гэхээр Skyline and Lives гэдгээ залуусын дараа бүтээлчлэгийг шинэ нэмэгдэж байгаа. Та нар мэдсэн үү? Хэрвээ мэдж байгаа бол сайн байна. Мэдгүй байвал би артлан зар сурчлагыг нь оруулаад өгье. In live.
Залуусын дараа төлбөрт үйлчлэгээ. 15 гигабайт 200 минут. Зөвхөн зээд залууст 8000 төгрөг. Өөрийгөө бүх хязгаарлал. Энэ бол чиний цаг үе. Би нэг юм болгосон шүү заа нөө нэг болсон болоогүйг нь мэдгээ энэ модон савхаар ингээд гаргаад ирэнгүүт савх маа нойтон байвал болоогүй хөөрэ байх юм бол болсон байна гэсэн үг байхгүй юу? Тэгээд ийм сэвтэ болгосон шүү заа. За яг энэ сэвтэ эцэх юм би ч ёо. А маяглаад гоё яг бэлдууш үзчих юм шиггүй. Оо нара. Гой самартай кейк. За хэдүүл амсцгаая. За. Одоо кейк кейди дээ. Үсээ бооч нэг алмас шиг байгаад байна. Хийсэн кейк амсыг 2 дахь өдрийн маань кейк. Өглөө би бас хүч бодоотой шүл хийж идсэн. Тэгээд өнөөдөр оройны хоол кейк. Сахар нэм чийс нэстэй зүг шийдэл болсон байна. Самар авсан нэстэй зүг болж байна. Самаргүй байсан бол амар тэнэг байхсан байна. Хөөлөгчө бүгд нь хийждэг гэж. Жохон юм намхан болчих. Бүгд нь хийсэн бол юм өндөр болно. Тэгээд миний нэг хоёр дахь өдөр нэг юм байлаа. Маргааш бөөнөр уулзээ. Маргааш хэрэ хаанаас юм авах вэ гэж бодоол. Сууж ийна. Бодох хэрэгтэй. Маргааш зүгээр мацаг өчхөө. Ажил хийж карт өгөхгүй байна. Надад бүр 21,000 төгрөгнөөс өөр бүр ямар ч мөнгө байхгүй заяо. Эйж карт өгцөө. Эйж карт өгөхгүй. Чи тэнийг хурагч байгаа юу аа? Чи тэнийг хурагч байгаа юу аа? Сайн чи хүмүүсийг тэнийг гэж удаа юу аа? Тэг. Тэнийг хүн өөрийгөө хурдаг юм гэсэн манай ээж. Тэгээд миний хоёр дахь өдрийн юм байлаа. Тэг ямар ч стрессгүйгээр миний видеог үзэх байхаа гэж найдаж дээ. Тэгээд стресстэй битээ үзэрээ. Баяртай. За тэгэхээр яг шудраг байгаа гэдгийг харуулъя заяа. Тэгэхээр тэр нь юу гэхээр штэ. А манай гэрч хоороо ийм ванилийн сахар, тэгээд ийм ванилийн юу юм чи хөөлгөгч. Тэгээд бас ванилийн сахар ийм боотлоор байгаа заяа. Гэтэ би энэ хэрэглээгүй. Тэгээд энэ болохоор нэг сироп төрөл нь гэх юм уу ванил одоо блонд ингээ хийвэл ямар гоё өнөр амт ордог ийм байна. Гэхдээ би нэг ингээ хэрэглээгүй заяа. Яагаад гэвэл би ингээ яг 21,000 төгрөгөөр амьдарч байгаа учраас ерөөсө хэрэглээгүй. Ерөөсө гэрээсээ хэрэглэх болох 3 зүйл байгаа тэрний үе гэх юм бол давс, тэгээд илсэн чихэр, тэгээд ус байгаа. Энэ гурвыг л хэрэглэж байгаа. Өөр юу ч хэрэглэхгүй байгаа. Энэ бейс шүү манай. За өөр та нараар юу байна да? Өөрт дээдсэн шүүгээр хаагагүй шүү. Авчихаас та нар ингэж авирддаг байсан уу? Би шууд ингэж авирчдээ шээ. Йоо. Тэгээд ингэж болчихно.